цомороо анги ангидаа ороод ширээ ширээг аваад сууцгаая. За би ширээгүй би яана. Ариуна ширээтэй юм шиг нь хамгийн түрүүнд явах юм байна. Энэ байна байна байна. Оо тоор тэгвэл үү за. Эний чи өчтөржөнгөө бэлтлээ. За ёо. Ширээгээ олоорой би. He never told me. Аа. Өөш би хоёрдугаар салаанд сууж исэн биз дээ. Энэ яг энэ тоглож байгаа. Батбаяр даваагаа хоёр сууж исэн юм уу? Ма энийгээ ингээ урдаа авчих. Энэ ширээн дээр хүн байхгүй юм уу? Даваагийн юм байна уу? За энэ миний сюрприз шүү. Та нарт бэлдсэн. Манай хүүгийн ганц дуртай юм байна. Тий. Оо, чаав сүндүү шиг ар ширээгээ хийсэн сууж байна. За. Одоо ингээд ийм урт утсыг дамжуулагч гин. Дамжуулагч дондор гүйж байгааг нь гүйдэл гин. А гүйж яваад зогсны хүчдэл гин. А тэр хүчдлийг эсэргүүцээд байж байгаа юмыг эсэргүүцэл гин. На эндээс тэр хүртэл зөөж байгаа юмыг ажил гинэ. А тэгээд тэр хоёр цэгийн уулзуурыг энерги гинэ. За потенциалын хүч энерги гинэ. За. 1983 оны намар 18 настай охид хөвгүүд бид нар энэ ангид цуглаж нэг ангийн хөвгүүд болж 2 3 жил хамтдаа суралцаж Монгол улсад цахилгаан эрчим хүчний мэргэжлээр төгсөж юу юм бэ? Цахилгааны техникч мэргэжлээр төгсгөж байлаа. За тэр үеэс хойш бид нар одоо 40 жилийн дараах уулзалтаа 40 жилийн ойн баярын уулзалтаа ингээд тэмдэглээд олуулаа сайхан уулзаж байгаа нь маш баяртай байна та нартай. Хүрэлцэн ирсэн найз нөхдүүдтэй бүгдээрэнд нь баярлалаа. Хүрэлцэж ирээгүй ирж амжаагүй найз нөхдөд бас сайн сайхан эрүүл мэндийг хүсэн өрөөгөөд дараагийн ойдоо хүрэлцэн ирж уулзахыг хүсье. За тэгээд бид нар ингээд бас мөр зэрэгцээд айгүй олуулаа бас сайхан энэ сургуулийг төгссөн боловч бидний дундаас одоо бас өвгөө болсон найз нөхдөд дурсах нь зүйтэй байх. Энд бол одоо Ч хүрлээ, Д хүрлээ, сугар, дорж халам, болдоо гэх мэт ингээд зөндөө олон найзууд маань одоо бидний игнэнээс бас ингээд хизээч уулзахгүйгээр тасран олцсонд бид нар бас гонигтайгаар бас дурсах нь зүйтэй байхаа. Сайхан найзууд минь бид нартайгаа уулзч амжаагүй боловч бид нар тэгтээ сэтгэл зүрхэнд маань үрд хамт байгаа. Хизээч мартахгүй. За ингээд өнөөдөр бидний энэ сайхан уулзалтыг маань зохион байгуулалт бэлдсэн найз оюун цэцэгтээ маш их баярлалаа. Тэр 83 83-аас 86 онд мөр зэрэгсэн сурсан ангийн ам нөхдөд уулзалтанд хүрэлцэн ирсэн та нартай сайн сайхныг хүсэн өрөөе. Энийг бүтээхэд, энийг биднийг зохион байгуулж нэгдүүлэхэд хүчин зүтгэсэн ангийн амд оюун цэцэгтээ үр хүүхдүүд нь бас найз нөхдөд нь үнэхээр их баярлж байна, талархаж байна. Сайн сайхныг хүсье бүгдд нь. За андуудаа 40 жилийн баярын мэнд хүргье. Залуу сайхан насандаа нэг ширээн зэрэгцэн суусан ангийнхаа сайхан андуудад ажилд нь амжилт, амьдралд нь сайн сайхан үр хүүхдээ жаргалтай сайхан өсгөж гэгэн гэрчин гэгэн гэрлэр гэж гэрэл тухаанчин оюунчин дандаа өр саддаа сургаал харилж байх 9 цагаан хүсэл нь ерөөлөөр биелж 10 цагаан буян аривчин дэлгэрэх болдгоо. За ингээд ангийн хамт олондоо 1983 онд ирсэн ангийн хамт олондоо 40 жилийн ойн уулзалтын баярын мэндийг хүргье. За бид одоо 1983 онд энэ Дархын политехникумд ирсэн суралцаад одоо түүнээс хойш 40 гаруй жил болжээ. Энэ хугацаанд бол одоо хүний амьдралын одоо баяртай ихтэй зөндөө олон юм өнгөрлөө. Гэвч бид одоо энэ мэргэжлээр олон жил ажиллаад, үр дүртэй ажиллаад улс их орондоо хий бүтээгээд ингээд Тэртээ одоо олон 40 жилийн дараа уулзч байгаа туйлын их баяртай байна. За та бүхэнд ажлын сайн сайхан хүсье. Тэгээ зэндэж ч нэг нутгийн хоёр тий. Нэг ширээний хоёр. Нэг ширээний хоёр. А хоёлоо Эрдэнэ тоттоо тэгээд нэг нь уулын баяжаас үйлдвэрт. А би Эрдмэн компанид гэдэг мэргэжлээр ажиллаж гавьяанда суусан. Адилхан бай. Адилхан. А тэгээд ангийнхаа хамт олонд эрүүл нэг сайн сайхныг хүсье. Дараа 50 жилийнхаагаар бүгдээрээ хүрэлцэн ирэхийг хүрье. За 40 жилийн ойн арга хэмжээнд хүрэлцэн ирсэн ангийнхаа хамт олонд та бүхэндээ эрүүл их сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. 18 настай энэ Дархан хотод ирж энэ сургуульд оюутан болж исэн тэр үеэс хойш одоо 43 жил өнгөрсөн байна. А төгснөөс хойш 40 жил өнгөрсөн байна. Анх энэ ширээн дээр сууж исэн анги танхимдаа ирсэнтэй амар сэтгэл хөдлөж байна. Хайртай шүү ширээний найстаа. Баярлалаа. За хүн бүхэнд бол бурхны зурсан зураг гэж байдаг. Тэртээ 1983 онд тэр зургийн үүлээр та бүхэнтэйгээ нэг ангид орж суралцсандаа маш их баяртай байна. За тэгээ та бүхнийхээ амьдрал аз жаргал эрүүлийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. За ингээд ангийнхаа 40 жилийн ойн уулзалтанд хүрэлцэн ирсэн хаа олоос бүгдээрээ зорин ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Хайртай шүү та нартаа. Та нар минь эрүүл байж уртудаа наслаарэ. Тэгээ манай ангийн хамгийн их ирчүүд дагуулдаг, ирчүүдийн дунд бужигнуулдаг тэр наашаараас сууж байгаа энэ мөнгөлтэй цөндөөш гэдгээ. Тэ. Тэ. Одоо бас яг үнэндээ ганц зөрөгтэй сууж исэн үнэн ч юм уу, худлаа ч юм уу бүү мэд. Тэрийг сайн мэдэхгүй байгаа нь ямар ч гэсэн эртэн олоо сууччих. Тэ. Эрэгтэйчүүдээс авдаг юм. Энэ цэвэнэ. Тэ штэ. Цэвэнэ, цэвэнэ. Хамгийн гоё джентльмен залуу одоо Батбаяр. Оо, Батбаяр бол аа, босооч, босооч. Гонж өмссөн. За Улаанбаатарын сонгоны Батбаяр гэл Биогийн Батбаяр гэл өстэй зүгээр. Гоё залуу байсан. Одоо чивээрээ. Одоо чивээрээ ингээд цэнцэнэ. Манай даваа хүүч амар дараа болчихдог байсан шүү дээ. Харахгүй юм дээр даруухан сууж байгаа үстэй тэр. Даваа хүү. Айгуу даруухан байсан одоо ч даруухнараа ингээд сууж л байна. 60 хүрээс дараахан. 60 хүрээс даруухнараа. Тэ. Дөнгөж цай мэдгэв. За наад энэ Ховд аймгийн харьяат иш даваац сэрэн. Ангийнхаа нэг охинд сайн байсан хаалгыг нүдж байгаад надад баригдсан. Үгүй үнэн үү? Үнэн штэ. Би мээр тэчээд ингэж байж байсан. Йоо тэр охин охин. Би оюун давхуу хоёрын за тийж ярих юм бол за би өстө тото юутай нь ярина шүү. 7 дугаар илүү 8 дугаар байшинд дэлхийхаар Үгүй энэ хоёр чинь нэг гэрт байсан юм чи. Тэгээд би юу яасан чинь хаалгын тогшоод давуу цэрэн зогсож байгаа юм. Гү чи юугаа хийж байгаа юм гэсэн чи л орох гол одоо сэтгэлээ илчлэж явсан юм уу яасан юм бүү мэд тэгэл баригдчихсэн. Тэрийг хэлээч ичээд тахт юм. Манай төвшин хорон дарга их төвшин. Манай төрийн 3 өндөрлөг байж байгаа юм шиг гурлаа. Тэ? Манай ангийн дарга альмаа. За тийж ярил би ариун цэрийн дарга байсан шүү. Би ариун цэрийн дарга байсан шүү. Тэр яг нөгөө нэг за тийм очиж юуны жижиг явдаг байлаа. Цахилгаан сүлжээ. Цахилгаан сүлжээний шалгалт өгөхөөр тэгээ хүрдээ чи хүрдээ. Тэгээ бид гурав Батнамын багшинд очиод харахгүй. Ариг өгчөөл за маргааш та бараг үтэйгээ болцсон чинь харин оронд нь аваа хэм байл үлээ. Дууя. Дууя өгч авч иргүй та. Манай гурав гурван унгаад. Тэгээд сахтаад ирээ. Ариг амар өгч Батны багш та бараг үгүй. Дотоос багш авч ирэх удаа маань гурван унгаад гэж. Та гурав шатсан биш. Батбаярстай амар нөө эвлийн үрийн дараахын ажилд амар юу манай ингээд нэг хин орж ирлээ дээ. Нэг хүн гаднаас шилжиж орж ирсэн. Ой Батбаярын хажуу суусан чинь а би энэ ангийн эвлийн үрийн дарга. Аа эцэг Батбаяр. Үс манай ангийн айгу гой гой юунууд дандаа нэг хоёроос сэрч явцсан тий. Намайг гайгуунуудын Цэрэг давж тий. Оо хайтай цэрэг. Хайтай цэрэг юм шиг. Шаард азгүй байхгүй юу? Гайгүй юм. Тий. Бадрбаа үгүй болж ирнэ шүү. Муухат ой болроо. Муухат ашээ энэ гэдэг үгсэн байгаа байхгүй юу? Чивэн. Тэгж айгуу гоё хин сайн байсан гэж ярьсан баггүй тэгсэн чи тэгж ярьсан шүү дээ. Муухат надад сайн байсан гэсэн. Тэгсэн. Үний муудлаа мэдгүй. Тэгээд зөндөө шиг үзэхгүй байлаа. Тэ, нэг нүдээр үзэхгүй. Альмагч өтөр тогооч. Тэгээ энэ загнуулаад айгүй ургуур царайтай юу гэрээсээ гарахаар би амар хүний мууд дурлаад эднэрийг загнуулж яана гэж баярлаад 100 дээрээ суугаад гсэн 100-ны таг цөмрөөд торгон цэнхэр торгон дээлтэйгээ 100 руу орцноо. Тэгээ бөксөөрөө ингээ орцсон тий. Тэгээ намайг татаж гаргаад дээлтэй цэнхэр торгон дээлтэй. Нэг хүний бас ирж байгаа дээлэг гуугаа өмссөн. Аль тэгээд хоолоо болохоор нөө утаа гомингийн цаасаар тэднийг даллна. Макрон гэдэг гомингийн цаасаар. Дээлээр дагсан. Тий. Ой болроо бэлчээрт гарсан айлын хонь юуг үнээг саагаад Тэгээд бодроо юу хоёр хэсэг дээр ич хоол болж идэв. Тий. Би бас татчих. Гэхдээ тоор цуг унтж байгаа юм чи энэ бат хоёр хүнтэй унтж болдгоо юм уу? Тий. Тэр бас хүчтэй унтчих. Шал сорсон. Вайнаас болж хоёулаа баг. Бид бол авахгүй шүү дээ. Та буйна. 10,000 шүү. Тамны одоо. За тавар уулзт юм лөө. Аа хүлээгээд байж ирсэн. Та энэ тоороод 10 минут орох юм. Хайраад шүү дээ. Өдөржин суугаад өнгөрч. Тэр ийм байгаа юм шиг. Хүүхэд басна. Гоё очжээ манай дархан. Юу юм? Хүүхэд насандаа очоорой гэж шүү. Бас чинь таслах. За ямар гоё. Хүүхдийн төмөр зам. Гоо яг 5 байсан шүү дээ. Бурхан төрөлтөөнөөс хөдлөлөө шүү. Юуны үстэй? Хобогоо бариад яваад байгаа шүү. Хилээ таваараа. Бид ч одоо хот руу хэдээр явж исэн болов. 33 төгрөг шүү дээ. Таваар аваад тэгэл тэрийг үзүүлээд Хонгортой там хамаагүй юм уу? Дуртай хүнийхээ хажууд. урд дурлаа суугаарай гэж. Байгаа маань уушаа иш явах. Дандаа хэрэг бараад чичээд хаашаа. За болсон шүү. Надад мэрэгч суудач яваа шүү. Оюутан байхдаа туудажчихсэн гэх нууцаа ярьсан. Хот руу явж таваар авчих гэсэн тийм. Баруун ороо зүүн ороо хоёрын оронд үзүүлээ тэгээд Цаашаа туудажчих. заримдаа тавар авсаахгүй. Тийм туулаач хүмүүс. Би ёстой шудраг юм. Хоёр ихч туудажчихж гин үгсэн. Ахаа гэ гүгэд амжлаа байгаа. Хаж яваа тавар хэрэгч юм. За. Тэр хоёр цай авч. Нэг аяг цай авъя. Нэг аяг цай. Тэр цай их уу ямтай гэсэн. Тодхон үлджээ анхны хайрын зүрхийг туршуу. Цэрхэн шаргал намраараа сэтгэл далдан биднийг дуудсан, саруул эрдмийн далаа цэлүүтсэн сайхан дурсамжийг эхлэл оюутан нас минь ээ. Хасар салхинаас сэтгэл гэрэлзэн алхсан хайр дүүрэн оюутан залуу нас минь, насаараа маршгүй нандин дурсамж дүүрэн хайрхан залуу насны минь гэрэл дөрвөн хавраа оюутан нас минь ээ. Юужи шуудын нанатын хат нутаг нутгаас цуглан чуулсан оюутны намар дууны эзэд болсон эдэр залуу нас оюутан бидний насаа. За, ингээд энэ тулаас бид нар бас гоё онцлоод өнөөдөр ийхүү гоё ангийнхантайгаа амьдралаа бүтээн босгоод, эх орноо хийх ёстой зүйлээ хийгээд, хувь нэмрээ оруулаад, жинхэнэ жаргаад ширээ тойроо сууж байгаа ярих зүйлтэй олсон, үр ажтай олсон сайхан эгч нарынхаа, сайхан ах нарынхаа дундаас эрхэм хүндтэй оюун цэцэг таныг урьж байна. За, танд ийм сайхан төгслийн ойн баярын мэндийг хүргье. Тэгээд Тэвэр дүүрэн цэцгийн багтаатайгаар таны үр хүүхдүүд нь ээжтэй энэ сайхан баярын өдөр ингээд ширээ тойроо сууж байгаа таван агшныг нь бэлааж байна. Баяр хүргэж байна. За, баяр. За, баярлалаа. Цэцэг сонсъё. За, айгуу тулгамдсан асуудал боллоо гэдэг. За, ингээд энэ сайхан баярын минь мэлаж гинтийн бэлэг барьсан үр ач үр хүүхдүүдтэй баярлалаа. Маш их баярлалаа. Хайртай шүү хүүхдүүдтэй. За, ингээд өнөөдөр сургууль төгснөхийн 40 жилийн ойн дурсамжит уулзалтанд газар газраас зорин ирж одоо сэтгэл зүтгэлээр оролцож байгаа ангийн хамт олон ангийн андууддаа, найзууддаа чи сэтгэлээсээ баярлсан талархснаа илэрхийлье. За, тэгээд та нар минь эрүүл байж урт удаан наслаарай. Бүгдээрээ дахин дахин олон олон жил уулзж байхын үлзийтэй өрөөлийг өргөё. А гэхдээ би ахиж зэбэ хийхгүй шүү. Сайхан баярлалаа гэнэ үү? Сайхан баярлалаа. Сайхан жилийн уулзалтаа хүрэлцэн ирсэн ангийн хамт олноос найз одоо бидний энэ уулзалтыг зохион байгуулсан найз оюун цэцэгтэй ингээд бэлэг дурсгалын зүйл гантуусъя. Найз минь ингээд одоо биднийг энд уулзах гэж, учруулах гэж гэр бүл, найз нөхөд бүх одоо энэ дахинд байгаа бүх хүмүүсээ дайчлан хүч засаг дарга бүгдээ дайчилсан байх. Оролцсон ингээд найздаа маш их баярлалаа. За, ингээд оюун цэцэг маань энэ үйл ажиллагааг ер нь удирдах бол бид нар бараг уулзахгүй байсан баха. Би бэлэг бордостой. Одоо ингээд зэбэнээс нэрээ татлаа матлаа гэдэг чи одоо тэгээд бид нар уулзахгүй л гэсэн болно шүү. За, ингээд чамдаа болон хайртай хоёр сайхан хүүтэй найзын минь хайр халамжаар дутаагүй дутаагүй хоёр хүү бэр охинд нь найз нөхдөд нь бид нар бас маш их баярлал талархлаа. Аа, ингээд Зэбэгээ мянган жил хийгээрэй. 100 жил байх болтоо. За, баярлалаа. Ямар гоё юм бэ ёо. За. Өчүүхэн хөдөлмөрийг үнэлж. Тэгээ миний өчүүхэн хөдөлмөрийн төр засгаас үнэлж юм. Ангийн маань найзууд хамт олноос ингээд ийм гоё бэлэг өгсөнд би маш их баяртай байна. Та нартай маш их баярлалаа. Хайртай шүү л гэж хэлье. Хайртай шүү, хайртай шүү. Бүгдээрээ эрүүл байгаарай, эрүүл байвал тэгээд хэдэн жил ч гэсэн хэрэгтэй ч удлаа уулзсан шүү. За үг алдсан, болроо үг алдуулах гэдэг юм. За хайртай шүү. Тэгээ өнөөдөр энэ уулзалтыг зохион байгуулсан одоо миний их дотны сайн найз оюун цэцэг маань энийг маш сайн зохион байгуулж байна. Ер нь их зохион байгуулалтын өндөр түвшинд хэн ч одоо хийж хэмээг бол хүн дараад нь хийж гэл байх. Тэр сэднэ гэдэг хамгийн одоо чухал байхгүй. Тэр үгийг сэдэж чадсан оюун цэцэг найздаа баярлалаа. Энэ ангийнх нь маш их хүндэтгэлтэй ирж байна. Ангийнх нь маш их одоо хүндэтгэлтэй хандаж байна. Энэ үйл ажиллагаанд маш ач холбогдол өгсөн байна. Тэгээд оюун цэцгийн манай үр хүүхдүүд өрөөс юм болгон дандаа дэмжиж явж байдаг. Тэр талаасаа бас үр хүүхдэд нь хамгийн сайн сайхныг хүсье. За өнөөдөр 40 жилээ тэмдэглэж байгаа энэ сайхан оюутан насны найзуудад нь хаан руугийн хамгийн сайн сайхныг хүсье. Тэгээд та бүхэн асаас мандах нар шиг та бүгдийг дандаа азар ээжийнхээ өрөөл өргөе доо. Баярлалаа. Сайхан баярлалаа та бүхэндээ. За 40 жилийн ан баярын минь төргий. За баярлалаа. Сайхан янз. Маш гоё баярын минь хүргэе. За баярын. За баярлалаа. За. За. Зэнага иш нь өгөөрэй. Тэгэл мөшгчдэг юм байлаа. За баярын минь дөө. За. Оо! Ура! За. Оюутны намраа, миний намраа. We know those 언제나 우리 하나 없잖아. 막다왜 어이 나무라 미니 나무라. Оюутны намраа, миний намраа. Баярлалаа. Тэгээд яг хэдэн жил зэмби хийж байна? Одоо юу? 5 жил. За. Урд нь хийж л шүү дээ. Ажилдаа байхдаа хийж. Аа. Зөндөө хийж. Тэгээд хавьсаагаараа Өөжөгч хэдэн жил туслах хийж байгаа та? Аа зөндөө. 50 60 жил. Одоо арайч дээрч. нэг бол аваа хэдэн жил ажиллах гэдэг шиг юм. Чи шинэ цагдаагийн мэдтэй чи. Сайн сайхан мөнгөний хүсэн өрөө турчин гэсэн байж шүү дээ. Ууй гэж хүлээж авах нь зөндөө. За мантуга. За мантуга. Юм бэлэг авч уу эрдэнэ юм. Бэлэг өчлөө. Олцтой. 40 жил ирсэн чинь аюу том бэлэгтэй дараагийн 45 ирнэ. За. Ажиллагаанд зориулаад бас нэг тийм хөгжилтэй маягийн нэг юм дурсамжтай тийм зурагт хуудас самбар гаргасан. За тэгээ одоо энэ бүр хэдэн шүн нойргүй хоолгүй байж ч нэг юм юу та нартай зориулаад нэг юм нөхөрсөг шог даваад сэрээ. Тэгээ нэг юм нөхөрсөг шог юм зурагтай нэг юм бэвлүүлж бичүүлсэн юм аа. Тэрийг ингээ уншаад та нартай ингээд өөрөө өөрсдөд чинь өгчөө. Тэгээ өөрийнхөө нэрэмжит нэг одоо наа чи миний нэрэмжит суглаа байхгүй юу? А энийгээ шалгаруулч яагаад вэ гэхээр нэгдүгээр далмаа ихч маань явах гээд байна. Яарад. Хоёрдугаарт одоо энэ манай хүүхдүүд бас буцах гээд байна. Бид нартай хонолтой нь биш тийм ээ. Тэгээ ингээ яарчлээ. Тэгэл энэний дараа бол тэгэл бүгдээрээ бас яасан ч гэл яах вэ? За, ангийн дарга алимаа гараад ирнэ үү? За, нүдний шилгүүч одоо бас юу гэдэг. За, алимаа ихчтэй зориулаад 10 насны зөрүүгээрээч бидний ихч алимаа. Ангийн даргын сүрээрээч бидний эгч Алимаа, зуны ажил тогооч хийж ангиа тижээсэн Алимаа, эрчим хүчинд насаараа ажиллаж аймгаа тэргүүлсэн Алимаа. За. За дава. За. Даваа цэрэн. Аа. За даваа цэрэндээ зориулж цэргийн алба хаасан болохоор хөдөлгөөн бүр нь командтай. Компани захирал хийдэг болохоор санаа бодол нь төлөвлөгөөтэй. Анхны хамт олон нь бид болохоор сэтгэл зүрх нь уяатай. Ангийн найз биднийхээ аялал зугаалгыг даагаастай. Юмыг аж хөрхөө дараагийн юм сэтгэл хөдлөө даач магадгүй гэж бодоод. Тэгтээ сая яасан шүү. За сая одоо нөгөө бас төсөн мөнгнөөс илүү гарсан мөнгийг манай даваа өгсөн шүү. Тэ одоо би шилэн данс тавина заа ёо. Ахиуд гарсан тэтгэр аваад. За гам зориг. За Оросд сурсан джентльмен гам зориг. Олноос онцгой өндөр гам зориг. Эрчим хүчиндээ үнэнч гам зориг. Эрдэнэ туяагийн краш гам зоригоо. За. За. Аргагүй л өндөр хүн энэ хаваар л үнэрлэлчлээ. За даваагүй. Ангийн хамгийн хөөрхөн хамгийн даруухан даваагүйдээ зориулаад инээдээ асгадаг, үгээ гамандаг, их даруухан атлаа гоёмсог даваахүү. Нас нэмэгдсэн ч хөөрхөн хэвээрээ нийслэл хотын унган охин даваахүү. За. Хайртай шүү. За. Их төвшөнд. За төвшөө найздаа. Үйлдвэрчний хорон даргын сүржин нэртэй боловч үнэн шудрах зантай сайн найз. Нарийн уран гартай бурхан урлаач найз, нас сүдэр харгалздаггүй бидний найз төвшөөг. За. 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 Айгуу дуутай шуутан үнслээ шүү сая. Оросын нэг дарсан нар нэг үнслэг байлаа. Тэгээ Брежнев Цэдэнбал хоёр шиг л юм бол. За, эвлийн үрийн дарга Ц Батбаяр. Дандаа дарга нар яаж яхад. За манай Батбаяртай зориуллаа. Эвлийн үрийн даргын ажлыг их хурлын гишүүн шиг хийдэг. Эрдэм номын ажлаа академийн гишүүн шиг нухдаг. Ганган хэнцэр байдал нь загварын тайзны модель шиг. Гал цогтой донжин насан туршийнх нь өвөгдлөө. За мөн үү? За. Хөө ингэж махчих ч болох юм. Өөд ачтай чинь нулимсаа. Пүрэвд орж пүүжээ. За, пүүжээдээ зориул, пүрэвд орждоо зориулаад өвөр хангаан унган хүү пүүжээ. Өөрийн нутагтаа үнэлэгдсэн мэрэгжилтэн их дуугардгүйч сурлагаар манлайлагч ангийн найз минь ил гаргадгүйч итгэл төгс найдвартай анд минь ээ. За. За. За яа хийчихээ зүсгэр за баяр. За. За. Болормаа. Нүдний булаач одоо гарч. За болродоо зориулаад урт гизэгтэй даруухан охин болормаа. Уужим сэтгэлтэй шудраг бүсгүй болормаа. Хөвсгөл нутгийн хүйтэн салхийг зүрхэндээ хадгалж халуун элстэй замын үүдэд хангаар амьдарсан болормаа. За. Эргэсний дугаараар. За. За. Би ч айгүй хүнд үсүүлж байна. За, цэвэнэ, цэвэнд орж. За, манай цэвэнэ. Сахилгагүй шоочоороо ангидаа тэргүүлнэ. Сурлагын амжилтаараа биднийг манлайлна. Уруулаараа биш нүдэрээ инээдэг угийн марзан цэвэнэ. За баярлалаа. За. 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 Угаасаа л инээх ойлгомжтой шүү дээ. Жаргалмаа. За жагаада жаргалмаа да. Ярихт нь микрофон хэрэггүй жаргалмаа. Инээхт нь тайз шаардлагагүй жаргалмаа. Буржгар дэмбэгийн сэтгэлийг төрүүлж эзлээд бусдын харцнаас харамлдаг жаргалмаа. За. За. Цөндөөш. За Цөндөөшка чинь Монголд мөөм Цөндөөшгүй олон нэртэй тийм ээ. За яг уу. Тэ за найздаа зориулаад тэ мотор ороохон нь нэхмэл сүлжих шиг амархан ураа хашгирах нь дайн зарлах мэт сүртэй. Хөвгүүтэй ноцолдод тоглох шиг тоглолтог нь ялалт ялагдал нь тодорхой хөгжилтэй гүндүүгүү Монголдээ. Үу яана ямар гоё юм бэ, баярлалаа. За. Арай жоо яг дандаа муулах өвдөг юм бас тий. Ариуна, Арушка. Хүүгүүдтэй үзэлцэн галзуу шүү. Хичээлдээ ална гавл шүү. Ангиасаа даруухан хонь сонгосон азтай шүү. Алдартай эмээ болсон гавьяатай шүү. Ариуна. За. За ингээд найзуудаа зориулж чадан ядан хэлчихсэн ном гаргадаг юм билүү. Тэгээ болор зам. За тэгээд энэ маань таалагдсан уу? Ер нь жоохон төгсөн болоо л гэж бодож байна. За. Таалагдсан бол энэ бариараа. Тоо яг үн таалагдсан бол нэг бариараа яг үнэн. Манай компани захирал бас хэлнэ. Би өсөөгөө түрүү өссөн өсөөгөө. Мэдгүй өссөн өссөн. Хэлээ штэ тий. За, юун төлөө өөрөө шар цэцэг нэртэй байлээ. Шарыг авчээ. 10. Аа, за. За, альмаагчтай. Шидсэн ч хагарахгүй за. За. Тэгээ ламнаар шидсэн ч хагарахгүй. За. За, альмаагч одоо энэ сугалж дараагийнх нь гаргана штэ. Тэгээ байж юм нөхөр өөрөө тайлбарлаа. Яг айлгуудад байна. 7. Чи хэрлээ суужаад л муу юм уу биш юм уу? За энэ тэгтээ айгүй утга учиртай бэлэг байгаа. Яагаад гэвэл би ер нь сүүлийн үед нэг чөлөө цагаа айгүй үр дүнтэй өнгөрөөх гээд нэг ийм юм хийдэг болсон. Би өөрийн гараараа шигтгээд тэгээд ингээд өөрөө ингэж бүр ийм юу хийсэн. Зураг биш энэ чинь би бүр өөрөө бүр шигтгсэн байхгүй юу? Ийм шигтгэн аамал гэх юм уу? Би сая яг хэлээ. Доктор авч явъя. За ингээ баярлалаа найздаа. За. За болроо эндээс авлаа. Тий. Сүүлийн супер ингэ. За сүүлийн супер. Өөртөө л супер шүү. Надад л супер. Алга малгай ташуулаад жоо. Тий. Алга малгай ташаа үү гэж. Хоёр. Оо зүрх. Тэ яах вэ? Өчнөө хоног муу илүүсэн чи аавс. Тий. За цөндөөшгөө. Дандаа муу илүүстэй бас нэг азтай байх чи цаадуудаа харуул чамайг үнэмшихгүй шүү надад. Эзэн богд Чингис хааны хөргөө. За ийм. Аа. За. За баярлалаа. За. За ёмдоотой байж. Аа тэгээ. Бөгсөө. Чи энийг ээш харуулаач. Өөрөө. Чиний бөгсийг хармаар байна. Хаанагаа хармаар байна. За. За, ингээд өнөөдрийн энэ үйл ажиллагаанд азтан болсон найзуудаа баярлалаа. Хүн ирээ гэсэн сэтгэл байвал хаанаас ч гэсэн ямар ч тохиолдолд зориод ирдэг. А тэгээд за, өнөөдөр ирээгүй улсуудыг жоохон аяар нэг хэд татсны дараа муулнаа, за. За. Тэгэхээр ийм ёндоо байх юм байна гэж харуулнаа. Айгуудаа оюутан нас чамтай минь хамт, чамтай минь хамт хайртай. 50 жилийнхаагаар бүгдээрээ хүрэлцэн ирэхийг үгье.